Одоо бол энэ хуулийг бол дэмжиж байна. Энэ бол чухал хууль. Гэхдээ нэг энэ хуулийн дээр хэд хэдэн зүйлийг оруулмаар байгаа юм. Одоо ингээд нэг зургийг нь хийдэг нэг компани байдیں۔ За тэрний экспертизийг хийдэг нэг компани байж байгаа. Тэгэхээр энэ барилгын хөгжлийн төв гэдэг нэг газрын захиалагчийн хяналтыг хийж өгдөө. Тэгээд дараа нь шүүх. Ингээд нэг энэ нэг дөрвөн юмны дунд нэг тийм чөтгөрийн тойрог явж байгаа. Оо ингээд зург нь буруу хийгдсэн юм байна. Нэмэлт цаг хүчлэх хэрэгтэй гэж экспертиз дүгнэлт гаргадаг. Тэр нь өө тэр үний юм байна гэж барилгын хөгжлийн төв захиалагчийн хүмүүс дүгнэлт гаргадаг. Тэгэл ерөөсөө шүүх дээр одоо энэ буруу хийгдсэн байна гэж буцаж ирээл ямар ч дарга ямар ч сайд байсан тэрийг нэмхээс өөр аргагүй болт. Тэгээ нөгөө тэрбумаар баригдах гэж байгаа барилгач нь 6 тэрбум болно. 6 тэрбумаар баригдах гэж байгаа барилга 13 тэрбум болно. Хугацаанд орно гэж байхгүй. Хариуцлага нь хинч хүлээхгүй. Тэгэхээр энэ зураг төсөв хийхнээс асуудлаас ахуулаад хариуцлагатай баймаар байна. Хэрэв зураг буруу хийсэн бол яах юм? Экспертизийг худлаа хийсэн бол яах юм? Захиалагчийн хяналтыг худлаа хийсэн бол яах юм? Захиалагч талдаа биш нөгөө гүйцэтгэгч талдаа үйлчилсэн бол яах юм? Энэ талаас нь. Хоёрдугаар хонгилын систем юм байна. Бусдын орнууд бол одоо энэ томоохон хотууд дандаа хонгилын системтэй байна. Манайхан болохоор хавар зам болохоор одоо ингээл замаа сэтэрч яйж байгаа юм ахан турбаа болдог булдаг. Тэгээс сүйдэ байж байгаа цэвэр усан тасарч ин тэгээд орон суусан лугаа системтэй орж ирээд ингээд төвөн цаваа барайд ус авдаг ийм ажил болох гээд. Хонгилын системтэй байх юм бол хаана эвдрэл гарч ийн хаана хурдан засвар үйлчлэх шаардлагатай нь бүгдийн хийх болцод. Тэгэхээр энэ хонгилын системийг л анхаарах хэрэгтэй. Энийг уул нь бол хотод энэ 40 мянга төгрөг жоохон би Мөнхбаатар сайд хотын барилга хот байгаад хариуцсан орлогч байхдаа эхлүүлж ирсэн. Энэ ажлыг одоо шинэ барилгуудад дандаа явуулмаар байгаа юм аа. Гурав дахь асуудал энэ ерөнхий төлөвлөгөө дагадаг хүн гэж алгаа. Ерөнхий төлөвлөгөө гээл батлна. Хэсэгчилсэн ерөнхий төлөвлөгөө гээл батлна. Тэгээл нэг зогсоолгүй, тогломын талбайгүй, тэгээл нэг орц орцсон хаасан, цонх цонх хаасан, тэгээл нэг ийм сонин байшингууд овоолол байдаг, овоолол байдаг. Зөвхөн тэнтэнд одоо машин тэргэж багтах байлаа, хүн амж багтах байлаа. Тэгээ энэ нөхцөл байдлуудыг нэг жоохон анхаарч энийг бас энэ хуулийн дээр тусгамаар байна. Бас нэг зүйл энэ барилгын стандарт гэдэг юм анхаарахгүй болохгүй нэ. Хамгийн хямдхан, хамгийн одоо чанар муутай барилгын материалаар барьчихдаг. Тэгээ нөгөө баригдсан шин сургууль цэцэрлэгийн жилийн дараа дээврийн засвар хийе. Сангийн засвар хийн, хаалга цонхын солино гэл ингээл төсөний мэддэг. Анханасаа чанартай байхгүйсэн, анханасаа стандартын дагуу байхгүйсэн. Тийм учраас энэ барилгын стандартын асуудлыг дээр нь одоо тэгэл нэг барилга болж ийн гэл шүн унтуулахгүй толгой дээр ингээл юмнуудэд энэ шүү дээ. Гагнуур хийгээл, төмөрнүүдэл том том хүн техникүүд уураал ингээл ерөөс юу ч хийл. Юу амарч болцсон байхгүй. Тэнд одоо нялх хүүхдээ ихчүүл байж гин. Наста өндөр наста хөгшчүүд байж гин. Өвчтэй зовлонтой хүмүүс байж гин. Тэгэхээр барилгын стандарт гэдэг юм яг л их сайн оролмор байна. Ингээ нэг ийм дөрو юм ийм бол хуулинд бас тусгараа гэж би таавханд хэлмээр байна. Энэ бол бас эргээд энэ хот байгуулалтын ажилд бол маш их хүрнэлтэй болно. Барилгын чанар стандартанд цаашлаад бол энэ барилгын одоо энэ насжилтанд тэг ингээ хонгилын систем хийчих юм бол нэг юма дахин сүлдэхэд байхгүй амар болно. Тэг ингээ зурнаас эхлүүлээд их зүв болчвол төсөв өртөг нэмэгдэхгүй амар болно. Хугацаанд баригддаг болно. Тэг тэднэрт бол төсөв өртөг нэмэгдэх бол сайн юм биш. Бан дижил болгон өсгөөл яваад. Тэднэрт бол ажилтай байх нь сайн. Та нар энийг судлаад үзэр яг энэ чөтгөрийн тойрог байд юм биш үү? Энийг та нар зэгслэх хэрэгтэй. Тэг энийг хуулийн дээр оруулж өгөрэй гэж хүсэж байна. За баярлалаа. Дэмжиж байгаа. Амар сайхан гүшүүг лээ. За энэ хуулийг төслийг дэмжиж байгаа.